Chill байхад хэрэггүй Boston Park. Үлийн шүн надаас болж бити Garden Dark. Бичиж байсан дэвтэрт сүүлийн ядуу норг. Чамд зүрэл бичсэн хамгийн сүүлийн яруу найраг. Надад chill байхад хэрэггүй Boston Park. Үлийн шүн надаас болж бити Garden Dark. Бичиж байсан дэвтэрт сүүлийн ядуу норг. Чамд зүрэл бичсэн хамгийн сүүлийн яруу найраг. Надад хэрэгтэй тэр нэгэн эмэгтэй. Жаргалтай байх өөр хин нэгэнтэй. Асуудалгүй нэг харуулсал зэрэгцээд хажуудаа чамайг үлдээж чадсангүй. Дурсамжуудаа устгах гэхдээ аалдаа заана. Минийх байсан жазгүй писта аалдаа шаана. Нэг нэгээ тус гарлан хоёр хааны цаана. Худлаа амьдрал ирсэн том амтай тэнэг бацаан. Бодоггүй юм байна, хайр надад зөгдөггүй юм байна. Мансүрийг гэж бодсон сороо цороо доорохгүй байна. Болохгүй харилцааг болохыг гэд бодоггүй юм байна. Ганц чамайг бож өөр нэг нэг бодохгүй байна.